Альмас Movie Guide. За тэгэхээр өнөөдөр альмаа та бүхэндээ маш сонирхолтой нэгэн кино ярихаар бэлтлээ. Дөрөв найзын нэг болох Спенсер гэх Дочагүй Онкаго хямаргүй гэж ихтэйхэн залуу энэ киноны гол дүр. Яаж яхад найзуудынхаа мессежинд ч хариу өгөхгүй хурхан эмээгээр амралтын өдөр Нью-Йоркоос гэрте харж ээж өвөө хоёр дээрээ ирлээ л тэгсэн ташааны хагалганд ороод дүнгэж хүлд орж байгаа хүүхдийг тэмтчиж явах өвөн. Үүнээс дор амьдрч болохгүй. Бос Тэмүүл үнди мүнди гэл хідэн өгөнд нь сумлагдаж нөгөө айхтар тоглоом руу эргэж орохор шийддэг. Энэ үед нөгөө гурван цугэлсэн цаачи яав юм? Плотглолтоо гэрт нь хайж очтлаа. Лүжэний жуман жидсэн байж үлгүй яах вэ? Тэгэд ганцаараа эргэж ирч чадахгүйгээд араас нь явж авчрах болов уу? Дуртай дургуу. Гэтэл цайлаад сууж байсан өвөн найзтайгаа ам тоглоомд нь орчих. Дүр сонгож чадлахгүй ирсэн болохоор баахан чи химбэ би химбэ болсон хідэн гарав. Намхан пагдгар хөгшөө өвөөгөө цэмгэр цаашаа сүргийн манлай залуулж интер. Харин эсрэгээр Спенсерийн нуруулаг царайлаг хар найз нь бандгар цагаан залуу болоод хувирчих. Ядчихад эрэнгүүтэ могоонд идүүлч нэг амиа алдаж малдаад намхан бүдүү ирчих жоох азгүй байдгүй юу? Гихгүй юу? Наргаш хөөй. Шаргал үстэй хөөхөн бүсгэн харин тоглоом руу орч чадлахгүй бодит ертөнцид ганцаараа үлдсэн. Ингээд нэг онгоц ирж тэднийг суулгаж явахдаа тоглоомын даалгаврыг танилцуулаад элсэн цөлд шийдчихдээ. Жуманжигийн үн тэрд нэг Юрген гих балмад дээрэмчнээс буцааж олж авчирахгүй бол ган гач игүүлж нарсарч үзхэргүй болох аюул нүрлэж хэлтэ. Амархан даалгуур гэж байх штэ ямар. Элсэн цүлд буунгууд нь цацагт хэрүүлийн сүрэг олноро бөөнөрө дайрч мэрэд арай гэж тэднээс мултраад Юргений байгаа газар эртэл нөгөөх чинь нэг сайн үйл хийцэн юм шиг өөрөөр бахархцсан ууж идэг шүү. Тэгсэн үн тэрднээс байгаа авдрын дэлхүүрийг нэг хүүхэн авч явж байгааг хартал тэр нь манай талын хайгаад байгаа Эмо Спенсер байвал яах уу? Шал төсөөл үг дүр төрхтөө өгтдөг нас. Найзууд нь таньсан ч яах ихийн зург манай үнийг дайсны талын алчтий. Ингээл нэг ам буудаа. Чаавсгч. Уг нь бүхнийг хийж чадах юм шиг омогшж байгаа л тоглоом руу орж бэрн намтагцсан үгийнхаа дүрд орохыг хүссэндээ тоглоомд ортол жирийн хулгайч болж молцох өөрх юм ин. Үнэн хямаргүй гэж хэлээгүй юу? Тэгж ил Юрген цайз руугаа буцаж ба би папаки завэд юуч хийд байгаа юм. Ямар ч тач тийм сонин нэртэй хүмүүстэй уулзаж ураг барьлах гэж байгааг дуулж араас нь багаар явахаар болж. Тэгхийн тулд нөгөө хулгайч болсон Спенсерэр тэмээ дээрэмдүүлж Спенсерийн найз бүсгэн газрын зурагч нь бүдүүнтэйгээ Жуманжи Джимс гэчиг нь аваад уулзтал тэдэнд мэдээлэл өгсөн нэг дайжгар хүүхэн байсан шттэ. Тэрний нөхөр нь хөөж очиод бүүнд нь дэлплээд ахиад нэг юм нят. За тэгээд бүүнөрөө цаашаа тэмээгээр явж яваад нэг дүүжин гүрийн урд ирлээ л тий. Дээр нь зогсохоор ийш тийш хөдөлдөг. Гэтэл тал бүрээс нь бүүн сармагчингууд дайраастай төвөгөөс тий. Яг бүслэгдэд гарах гарцгүй болж байтал хуучны найз Алекс гэх залуу морьтой хүрээд ирдэг байхгүй юу? Тэгсэн тэр морь нь нөгөө ганцаараа явж чадлах үлддэг шаргал үстэн. Цааш сүлийн үе рүүгээ явах болтол бүгдэнд нь ганцхан юм үлдчих. Нэмэр болохгүй аж нэрмэс гихчээр сонгогдсон дүрийнхээ үргийг сайн биелүүлж чадахгүй антер гэл маргалдж итл өөрсдийн биеэ солилцож болдог голтой таарад ашгүй. Ингээд Спенсер хүсээд байсан сүргийн манлаа болж өвөө нь хулгайч морин өөгийнх нь хар найз Майло гэд дүр дүрэ одоо л яг тааруулаад дахиад цаашаа марш гэж байтал өвөө найзтайгаа Юргений хүмүүс баригдчихдгийг үнэн нэмэргүй хоёр шүү. Арах сүгчилж Алекс морь болж хуурсан Майлог аврахаар ороод хоёр ам угсраараа бай. Гэхдээ яах вэ? Эцсийн мөч чадсан чадс. Харин нөгөө талд үлдсэн эдэн дээрэмчнээс эрдэнсээ авахын тулд Баба Бики аханд үсгэж хуурч эрдэнсээ авахын даваан дээр Юргений хүмүүст баригдаж буу зодонууд. Бужигнам дундаас дээрэмчний хөрчин цогтох гэж хийдий. Спенсер араас нь хөөж жиж ноцолдож зууралдаж ягаад унж явсан хүлгэн Sweet Mad Bacchus болдгийн даваан дээр манай залуу арай гэж эрдэнсээ салгаж явлаа да. Энэ үед өвөн найцтайгаа нисч очоод эрдэнсээ аваад дээшээ тэнгэрт нис. Ингээд даалгавар биелэгдэж тоглоомноос гарах болтол Майло мөрчгэрэ эндэ үлдгийг хүсдэг. Угаасаа ч хөөрх юмд бодит ертөнцид удаан амьдрах боломжгүй болчихсон байж л. Ер нь тэгээд бусдаараа өөр тайван жаргалаачтай гэж бодтол яг үнэндээ тоглоом дуусаагүй бүр бодит амьдрал дээр нь тоглоом болоод дуусдаг. За тэгээд та нартай хандаж хэлэхэд энэ хүү киног Univision-ы хэрэглэгчид Video Sangin Lada киноцснес үзэх боломжтой. А бас киногоо үзээд Lada автомашин болон өөр гайхалтай бэлгүүдийг өөр юм болгох хөтөлбөрт оролцох эрхтэй болох юм шиг. Киногоо үзээд Lada тавиулаарай.